Ремент. Ажлаа тараа явж гинөө. Анх удаа л бүтөөнөр ингээл гадаадад ажлаа тараал явж гин. Доор галт тэрэг, гал тэрэгний юу харагдчих. Амар гонхтой тийм юм. Амар хэцүү тийм байна уу. Сая ажлынхан бүр тэр тэгэр бөөнөрөө тараад уг нь нөгөө нэг илүү цаг хийгээд амар ихэд өгцөний автобус бүр пик дүүрэн яваа. Манай компанийн бүгд яваа. Одоо би ATM орох гээд явж байна. Хойно цэцгийн юм харагдаж байна. Энэ ер нь бол амар цэвэрхэн хэсэг нь л харагдаж байгаа шүү. Ер нь бол яг хуу нэг үйлдвэр мүлдвэр хотын зах мах хавцаа бол ялгаагүй Монгол шиг. Ингээ явж байна. Йой. Битүүнээр гэр бүл ингээ цагаан сар ер нь гэр бүлээс авах амар хэцүү юм. I never before I don't never again do this, okay? Одоо би хизээш дахиад ийм балаа юм хийхгүй. Ийм алдаа гаргахгүй. Оо. Амар тэнийг дээ. Хэрвээ те ер нь ингээд явж байгаа нас орчвол амар харамсалтай байхгүй юу? Тэгэхээр ингээд ер нь ямар ч үед цаг хугацаанд гэр бүлийнхэнтэйгээ байж ивэл зүгээр юм шиг санагдаж байна. Харин гадаад руу болохоор ер нь зүгээр аялал зүгээр юм шиг санагдаж байна. За за. Bye bye. Шинэ нэгэнд гоё чадвал бичлэг хийнэ.